Эр хүний нулимс гашуун, эр хүний гомдол хатуу. Дотогшоо өмөрдөг тэдний минь сэтгэл хитрхи уян. Бүсгүй хүн шиг сад тавин гомдоллон уйлж болдоггүй тэдний тайтгарал юу байдаг бол? Зарим нь дарсны ширээний ард хүлчүүрхэн сууж, зарим нь өөрийн зугаа өдрийн тааруухан бодол дунд халамцуухан алхана. Тэд яагаад архитан согтуурч, мансуурч байна вэ? Тэд бодит байдлаасаа зүгтхийг хүсч байна гэж үү? Тэднийг ганцаарцсан, гутарсан, сэтгэлээр унсан байдлаас архил ангижруулж, азгүй, ажилгүй, ядуу гэдгийг нь хэсэгхэн хугацаанд ч мартагнуулж өгдөг байх. Бодит байдал аюултай санагдсан үед согтууруулах ундаа байдлыг өөрчлөх боломж олгодог байх. Тэдний нэг хэсэг нь архийг анх дүрсгүйд ч хэрэглэж үзээд түүнд нь татагдах нь олон байдаг. Арх согтууруулах ундааг баг багаар хэрглэсээр яванда донтох аюулт ордог. За манай байгууллагад ирж байгаа хүмүүсийн ихэнх улсууд нь хөлдөлт, гэмтэлтэй, хугаралтай, шарах зоригтой, төлөвлөлттэй тийм улсууд ирдэг. Энэ хүмүүс нь ирээд нийгэмшиж байгаад сайхан болж байгаа заримдаа буцаж яваад эргэж ирэхдээ бүр хүнээ алдсан байдалтай буцаж ирдэг. Карт зулж анхны үзлэг тамруулаж, энэ өөрх болон энерл имлэг, өрхийн имлэг, дүүргийн имлэг, улаан тууз, сүрээгийн хөсөө тентертэй хамтран ажилдаг, тэрлүү явуулж үзлэг шинжилгээ хийж баталгаажуулж автаг. Монгол улсын бас нэг хүний иргэний иргэн хүний хувийн асуудлыг та бол өөрчлөв. Та иргэн хүнийг өөрчлөв. Одоо бол чи согтуу байна. Хамны хашууд биш. Хашууд биш. Та хэвчүүлэхин явуулаг өвч тэ та. Тийм болохоор та олон иргэнийг та өнөөдөр амдирж өгч байна. Тийм. Та одоо олон хүнийг хой. Та одоо хоолж байна. Хувцулж байна. Хоолж байна, хувцулж байна. Одоо очил чиний хувцас залж шүү дээ. Тэгэхээр яах вэ? Зар гарна шүү дээ тий. Одоо очил чи. Одоо нэг өстэй нэг үнцэн байгуулгын та бол нэг тэрхэн хүн. Загтаа гэдэг хүн та юм биш үү? Манай байгууллага үүсгэн байгуулагдаад яг 8 жил болж байгаа. 8 жил одоо 6-7 сар болж байна. Энэ хугацаанд бид нэлээд олон хүмүүст тусалж дэмжиж байгаа. Ийм юм аа. Тэгээд бид нэр яг зорилго нь болохоор ингээд ор цонглоод энэ жива дараа шин дэмжиж исэн бүх төрлийн хүмүүсийг нийгэмшигтэн чиглэх туслах зорилготой байгуулагдсан. Ямар нэгэн гадны төвтний хөрөнгө оруулалт байхгүйгээр зөвхөн өөрсдийн хүчин чадал дотор юм зүйлээ хийгээд одоо 8 жил гарынгийнхаа нүрийг үзэж байгаа юм даа. 9-р жилд орж ирсэн. Төрөний нөхрийг бол би зүгээр бодож байна. Ол 4 удаа ингээд явчихж байгаа байхгүй дээ асуудал нь. Тэ? Тэгэл одоо өнөөдөр болохоор ихтэй тэгэл нэг тийм төрмгийн байдалтай байгаад байна л даа. Тэгэл эдрэг олон доор болгоод олон доор. Энэ асуудал үүсэх юм бол чи өдрийн харилцаа цагдаа гэж хэлсэн асуудал. Баг бичиг яриаг ууш. Хам бичиг тийм одоо яг муухай юм ярьж. Одоо чиний юм гэсэн сууж байгаа. Хам намайг амдирах гэж байна. Хам дээр яа. Одоо юм ямар гоё юм. Гэн баг. Хамраа. Одоо чиний бичигээр л яг юм гэж бодож зогсохгүй шүү дээ. Үтээ тай. Одоо хэрвээ жоо асуух юм бол ирэх шиг байна. Одоо үстэй. Өөр асуух байхгүй. Угаасаа манай байгууд яг юм согтсон юм бол юу аахгүй шүү дээ. Яг ямар ч зүйл өнөөдөр бидний энд нь эргүүлж хондуулаад одоо болохгүй бол эргүүлж өгнөлөө. Тэгээ хүсвэл авах шүү дээ. Хүсэхгүй бол эдгээс ингээд яваад өгдөг нэг юм хачин юм болоод байгаа шүү дээ. Ерөнхий байдал бол танаар бас ажиглаж л байгаа. Сэний яг уулзаад ярьж байгаа зүйл нь харахад нэлээд жоохон өвдөлттэй төрөмгий байх гэдэг шүү дээ. Архиуцаа хүн ч угаасаа юм л гэдэг л дөө ер нь бол. Гэхдээ энэ архиуцаа ухаа болчихор аюу гой болчтой. Тэгээ энэ хугацаанд бидний хийж байгаа ажил дотор хүндрэл өршөөл, янз бүрийн олонгууд бол зөндөөнд туулж өнгөрөөлөө. Гэсэн хэрэгж бидний зүйлтэй шантарсангүй үйл ажиллагаа явуулсны үр дүнд өнөөдөр манай байгууллагад нэг 120 орчим хүн ажиллаж амьдарч байна. Тэгээ үүнээс ч одоо хөгжлийн бэрхшээлтэй хүн гээд нэг 20 байна. Тэгээ энд нэг эмнэлэгтэй болсон. Тэгээд тэр хүмүүсийн эмчлэх зорилготой нь төсөлж байгаа. Тэгээд энд чинь бас нэг 14 гэр бүл байгаа. Эдний өрөвдүүдтэй зэн 30 хүүхэд байдаг. Тэгээд 34 хүүхэд туслах зорилготой бас нэг жижиг юм зэцэрлэг байгаа. Хат
Тэр цэцэрлэгт одоо 178 хүүхэд байна. Эхлээ хүмүүс мдэг үгсээ эхлээ анзаарсагсан. Анзаараад хараад багшуд яагаад энэ дээр гаргаад явчихсан юм бэ? Ингээл гаргаад явчих юм байл та. Тэгээд бодол эсвэл гамбаа арайчте ийм баг нэгүр эдгэр юу гэж гарахгүй ч одоо цагдаагаас асуусан чинь тэгэл бүх багц одоо бүтэл үзсэн чинь хоёр баг байхгүй шүү дээ. Тэгээ хоёр баг шиг залцсан. Тэгээ ер нь яг тэ би эндээс ингээд дүгнэлт хийсэн болохгүй бодлоо. Тэг хүмүүс бол итгээгүй үтгээд яг өрөөсөн гартаа тэгээд эн чинь өчөрөө гэж шинэ ажил төлөв томдож байгаа. Манай эхлээд итгээгүй, манай хажууд байгаа, манай одоо энэ байгаа бүхий л хүмүүс юу хэнт итгэх байхгүй. Би бүр хэлсэн. Би үнийг эдрээ авсан. Гарцаа байхгүй дээ, өөр хэн ч аваагүй. Тэг тэнд нэг ямар мэдрэмж байдгаа бол би ч өөрөө ингэ нэг туулсан амьдрал чинь дандаа ял идэлж байсан хүмүүстэй ажиллаж байсан. Ийм учраас тэр хүмүүс ихнийг байж байгаа байдал нэг тийм харц. Тэгээ тэнд дотор бас ингэ нэг залжин байгаа байтна. Яагаад цуцхгүй л өнө тэр трийг хийх юм бол яагаад цуцхгүй болчихлээс л дээ. Тэгээ тэр одоо өөрийгөө зөв гэж бодлохын тулд тэгээ тэр байгаа байдлууд нь мэдрэгчлээ тэгээ би эсвэл үгүй яах охид олж ярахтай багцаа эхнэрээ сүлдээ энэний чинь хүрээгээд байгаа итгээд үгүй удаатай яваа гохаа нас яаж ийм юм яаж авцаа тэгээд нэг хоног тийм их жижиг шиг юм болоод тэгээд яах ямар ч юм цагдаад байгаа чинь тэгээд эрдэн баяргээд нэг юм хуршуулж байсан тийм мундаг хуршуулж тийм тэгээд тэр дээр авч ялтны сансны хоёр дугаар хэсэг дээр тэр юуны тийм цагдаа ингээд тэр очивол бидсэнд хуруудд байлаа Тэгээ 12-р яг тэр доо. Тийм тийм байх надад. Тэр байранд орол ялцсан. Юу яахгүй те. Эдгээ гэсэн чинь намайг очиход аль үзэний нөгөө хэрний үлдсэн дарсаа гадаасаа нөгөө багчаа аваад ирсэн сууж байсан л да. Тэгээд би бодсон. Би тэр жоох ярилцсан. Яг ямар байгаа юм л гэсэн. Юу гэж чиний юм амдэрмэр байл гэсэн. Одоо би харин гэж таардаа гармаар амдэрмэр. Юусе эрдэнэ баяр хөшөө ярьсан л та зүгээр л хоёлаа юусе ийм юм шиг би цагтай биш яг чамтай адилхан ийм үнслэл ярь. Гэтэл би чам алдсан дээр алдсан дээр ч би төлөхгүй. Чамаг одон бол яг ийм юм болоод авсан ч байсан авуулж байсан гэж чи ингээд бодоод үсгэж чи ирүү үсгэл бол чи зүгээр яалч хүч явна. Одоо чи угаасаа хүүлж хуцаа чинь уусаа шинчээр гарч ирэх магадлангийн зүйл амт магадлангаар гарсан байгаа чи тэрэн дээрээсээ энэ зүйлийнхээ тэрэн дээрээ чи үйлч хуцааныхаа ял нь юмаа тгээ явна баг ус яг ингээд тооцоход наад бол 10 хэдэн жил байж л байгаа байхгүй хуцаад явах бол би болч би хийсэн ёо яг өмнө хэлээд бол атц юм аа гэж хэлсэн а би энэ гашаанд 2007 он ирсэн эгчтэйгээ цуг ирсэн а тэрнээс хойш одоо өдөр хүртэл амьдарч байна а нөхртэйгээ энэ гашаанд танилцсан Одоо 3 хүүхэдтэй сайхан амьдарч байна. Манай нөхөр энэ байгууллагт одоо нийгмийн ажилт хийж байгаа. Хашаандаага хүмүүстэйгээ бүгдэнтэй нь ажиллаж байна. А би хуучин төрөөг байж байхдаа нөхөртөөгөө цог тусалдаг байсан. Хоол хүнсийг тарааж тэгтээс одоо төрчөөд одоо гэртээ байна. Одоогт бол манай нөхөр одоо энэ хашаанда хүмүүстэйгээ ажиллаж байна. Асуудал гарч байгаа ч үгүй байх. Асуудалгүй сайхан амьдарч байгаа ч үгүй байх. Асуудал бүхэнд тэтгэхтэй хүн бүгд л суралцж байна. Нэг хүн асуудал гаргалаа гэхдээ тэрнээс чинь бид нарт бас өөртөө асуудал гарахгүй гэж байхгүй. Жохон юм хэлхэтсэн тэр нь дургуутч уурлах тийм байсан. Хуучин бол ер нь жохон ааштай ширүүн л хүн байлаа. Одоо тэгээд нөхртөөгээ суугаад анх суугаад чи их л асуудал гарч илаа. Одоо тэгтээ шал өөр эргэж харахад тэр амьдрал маань хэцүү л байсан. Одоо бол аягүй сайхан байна. Амар тайван, илүү бүтэн хөгтөөтэйгээ сайхан амьдарч байна да. Аа энэ ч эргэж шалтгааныг бол гэр оронгүй болол энэ ч ирсэн. Тэгээ гадуур нэг хэдэн сар ихчтэйгээ цуг манай хоёр ах гадуур димий тэндэг басан юм. Тэнмэл тэгээд бид нэр ор хоронгуу болохоор ч одоо тэр хоёр ах дээр очихоос өр арга байхгүй болоод тэр хоёртойгоо явж байгаа л энэ ч ирсэн. Тэгээд энэ ч ирэхэд одоо энэ манай гамбаах мөгийгч энэ гашаанд амьдрдаг байж байгаа та бид нарт энэ ч ийм газар байдгийн хоёр ир энэ ч яаж ингэж явах вэ гэхэл тэгээд битээр ч угаасаа тэгэж явахд аягүй хэцүү байсан. Тэгээд энэ гашаанд ирчихсэн. Зүйлийн хавар Жүли. Хачу. Жүли.
Жүлээ байна уу? Жүлээ. Байд үгүй. Жүлээ. Нэш. Энэ өштэй. Энэ нөхөө одоос яг 7 жилийн өмнө манай хамгийн анхны гэр бүлтэй гарч ирсэн байхгүй юу? Тэгэд нөгөө тэр эдний жоохон хөлөг байхт нь ажил. Энд ч хөрөнгө авчаар гэж хэлв үстэй. Чихмэх нэг одоо өсвөл нэг өснө орлонд байчаад байгаа. Тэг энэ таньсид байж чад нэг нэг амруу аригчгээд тутгаад тэг нэг архины хамралт бол архин дуртай болчихсон гэсэн үг байхгүй юу? Тэгэд эн чинь ирэхэд энэ архинаас гарчиж байгаа үстэй. Тэг манай эндээс ганц одоо яваагүй амтан гэвэл энэ байгаа байхгүй юу? Энд ч нэг манай гашаа нэг өлдсөн. Тэгээд нөгөө асуудал үүсэхгүй гэсэн үг. Тэгээд эн чинь одоо ингэ согтуу хүн ирэн шүү дээ, тэ. Яг хамт байсан хүмүүс нь согтуу ирсэн ч гэсэн бүгдээр нь л үн дайрна. Тийм болчих дээ хөөхдөө бүр архинаас бүр ингэ одоо жигсэлэн гэлэх юм уу, эсвэл архинд гэтрийг дуртай байгаа нэг юм уу? Жигсэл гэж таарна л дээ, тэ. Тийм нохоо гай. Ийм түүхтэй. Бидний иргэн тойрон бидний нийгэмд гашуун уснаас болж унаж дусаж яваа зөндөө эрхэн бий. Тэднийг төшөөд тулаад үлгийдөө давхад амьдралд хайртай болж дахин мэндэлсэн бит энэ хорвоод ажиллаж хөдөлмөрлөж эхэлдэг бол зарим нь дахин нөгөө ангал руугаа унах нь бий. 1990 онд ардчилсан хувьсгал ялж хүний эрх эрхчлөө бий болсон. Үүнтэй зэрэгцэн бий болсон нэгэн эрхчлөө бол аригталт. Манай улс 20 гаруй жил аригталтын асуудал дээр сул дорой бодлого баримтлаж ирсэн нь үнэхээр харамсалтай. Согтууруулах ундаагаар үйлчлэх цэгийн тоо жилдэд дунджаар 150% нэмэгддэг гэх судалгаа бий. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас жилд нэг хүнд дунджаар 8 литр арх ноогдоход үндэсний хэмжээнд аюултай байдалд орно гэж үздэг. Гэвч манай улсад үүнээс их хэмжээний арх нэг хүнд ноогдож байгаа нь нууц биш. Харамсалтай, харуулсалтай энэ байдал хэр удаан үргэлжилж хичнээн Монгол ир архинд донтож, хичнээн гэргий, хичнээн ижи, хичнээн өврийн нүлмэс элгэндээ хатах бол. Тэгэхээр манай Баян зүрх дүүргийн цагдаагийн нэгдүгээр хэлтсийн хариуцах гадар нутгийн хэмжээнд бол одоо бусад цагдаагийн хэлтсүүдийг бодвол дүүргүүдийг бодвол нөгөө манай улсын хэмжээний хамгийн том цах буюу Нарын туул цах маань энэ манай хэлтсийн хэмжээнд байдаг. Тэгэхээр энийг дагаад энэ том цахыг дагаад архитлт буюу одоо нөгөө орон гэргүй улсууд, тэнмил улсууд маань одоо архитх асуудал бол нэлээх түгээмэл байдаг. За тэр тусмаа тэргээр нөгөө хоёр дахь түүхийд авдаг цэгүүд бас тодорхой хэмжээнд байдаг. Юу нэг 5-6 гэх шиг хэмжээ байдаг учраас тэнд нөгөө хүмүүс мана нөгөө өөрсдийн түүсэн хог тэ хоёр дахь түүхийд хүмүүс яд ирдүүл хайсэд зүйлийг цуглуулж тэрийг борлуулж тэр олсон мөнгөөрөө нөгөө арх хөдөлж авах асуудал бол байгаа. Тэгэхээр тэр хүмүүс тэргээр цуглуулдаг гэдгийг манай энэ одоо үйлчилгээ хөдөлтэй үйлчилгээ явуулдаг юм тэрний дэлгүүрүүд маань хууль зөрчиж хямдхан арих борлуулах тийм ээ. Одоо бид өхний хүний эрүүл ахуйн шаардлага нийцгэргүй буюу хувь хүмүүс гар аргаар гэрийн нөхцөлд гэдэг юм үйлдвэрлэсийн архиудыг зарж борлуулж нууж хаас одоо цагдаагийн байгууллага хуулийн байгууллагуудаас нууж хаас борлуулах асуудал бас гардаг. За энэ дэр манай цагдаагийн байгууллага манай хилцсэн маань өөртөө төрлүүрийн арга хэмжээнуудыг явуулж энийг журмалсан бүр үйлдвэрлэхнийх нь асуудлыг түтгэлжүүлэх саналыг хүртэл дүүргийнхаа үйлдвэрлэхнийг хэлцэд хөрвүүлээд байгаа. За яг энэ тал дээр одоо энэ удаа нэрийг хэлээд яах вэ? Зөвхөн тус 14-р хорооны тэр зах тойрсон одоо бүхэл дэлгүүрүүдээс хоёр дэлгүүрийнхэн асуудлыг одоо өгчөөд байгаа. Яг энэ асуудал нь баримтаар нотлогдсон. Одоо тэр үед энэ тухай бас урд нь хэвэл мэдээлэл хэрэгслэр бүр тэр фракцийн архийн үзүүлэлт хүртэл ярьж байсан. Энэ маань одоо нөгөө асуудыг хамт аяг согтуулах хундаа мань одоо үнэн нэмэгдчихэд байгаа тийм ээ. Тэгтэл одоо ингээд тэр нөгөө эмзэг бүлгийн болоод мань тэр юм борлуулж олсон мөнгөөрөө тэр бодлож авах байны үнээр буюу хамгийн хямдхан арх нь 3500-аар гэдэг юм уу борлуулах юм арх зарж борлуулснаас болж нөгөө усууд мань нөгөө архиа авах гудамж нь хөлдөж осгох бээрх бүр цаашлууд амнасаа алдах хүртэл байдал хүрэх аюултай урд нь бол энэ амнасаа алдчихсан асуудал байгаа. Энэ жилийн хувьд бол тэр цус миний сая хэлж байгаа гадруудаар бол
тэгж охилдож осгож насварсан асуудал гараагүй. Гэхдээ осгосон бийрсэн асуудлууд байгаа. Энэ үед эмнэлгийн байгууллагаа шилжүүлж өгч эмнэлгийн байгууллага цаашаага эмчилгээг хийж байгаа ийм асуудлууд байгаа маа. Чамаа хин гинэ хөө? Тааж өг. Тааж өг. Одоо хэдэн жил тэнж байна? За би одоо нэг 6 жил. Аа, болоогүй тэгээд одоо. Яа? Оник гэр ууралтай байна. Яах нь яа, тэргээ барьчих тий. Тэгээд хашаа олдох. Хашаа олдох гол гол тань. Хашаа илүү тэгээд таньшаа гадах. Юм зүмөө түүж өвсөн ярьчих. Зүгээр ажил хийж болохгүй. Чи ямар ажил хийж байна? Сантай гэж залхаа. Одоо чи сантайг нь хийгээч тий. Захиргаа можаа бүгд л байхтай манай тэр. Танаад уу? Тий. Бүгд хийж шүү дээ одоо. Яг яг сантайг нь хийж гээд одоо яг можаа тий. Дүүд бодож байгаа нөхөө энэ цаар өгтөө очих гэдэг нь настай ингээ ахгүй шүү дээ. Одоо 48. Юу настай байд энэ залуу үлдээ. Би одоо 58 гэж шүү дээ. Би 66. Тэр өдрөөс жоон хол зай байна. Тийм. Тийм зориг бол бидний яг хийх гэдэг гол үндсэн зориг бол цаашдаа энэ хүмүүсийг яг ингээд амьдралтанд төлөвшүүлээд нийгэмшүүлээд нийгэмдээ нэг юм хүмүүсийн үг яриаг даадаг чадвартай болгох гарах зорилготой үзээд байна л да. Тэгээ энэ зүйлүүдийг хийж явах хугацаанд бэрхшээлүүд их байна уу? Яг эхлээд үдшийн асуудлуудтай альцах гэж төвөгтэй байсан. Одоо энэ жилээс бас гайгүй болж байна. Тэр нь ёртны эцэст. Ийм юм мэтийн зүйлүүд болж байна да. Ээж байна уу? Ээж нэг шиг. Би тэнийг гой гадаг авчихсан. Ээж энэ дэр гэж. Огч юм байна. Нэр хэм блэ? Нэр? Цэцэг. За явах уу? Нэг орон хорон дөтөр байлгуул болох нь уу? Болно шүү дээ. Тий. Туслах гээд байна, би туслах гээд байж байна. Тэгвэл энд яаж вэ? Энэ амьдрах нөхцөлөд гинээ. Одоо ингэ тусаал олж шүү дээ битүү. Шаалуун орно шүү. Яг энэ дотор амьд. Хэдэн жил болж байна? Одоо нэг хэдэн сар болж байна. Хэдэн сар болж байна? За нэг жоохон хөөтөх явчаа. Одоо ингэ сүрэм мөрөө заяа хэцүү болчих шүү дээ. Стэгт. Магаас нэг би манайх энэ эмчтэй одоо эмчтэй үзэл заа юу. Энэ ууш сүрэм мөрөө. Эйштэйгээ зүсэнд амраа хийчээ. Сайхан. Юу? Ой юм. Манай нэг ойл дээр. За энэ хүнийг аваад ордоо. Энэ одоо дарын үстэй. Үстэй гэсэн. Тэгэхгүй. Заа яа. Тэр хүн нэг маргааш өдөр таси ирэх лөө. Сагсаад тээ. Энийг шууд юу эмнэлэх хэрэгтэй байна. Одоо унаан дээр аваад. Одоо авчих. Одоо эмнэлдэг байх шиг. Одоо яаралтай шууд. Шууд хэрэгтэй. Одоо шууд. Хичээгээр юу байгаа? Юу ч байхгүй. Юу ч байхгүй. Заа яа. Гэсэн эмнэлээд хараа шууд таныг илчээ аван заа юу. Одоо энэ маш хоёр газар байгаа та нэг л яагаад одоохондоо та бол эмдэг төвтэй шаардлагатай юм. За юу өнөөдөр одоо эмдэг төвчүүлээ тэ. Яасэ. Гимтэж үнцсэн юм уу? Шууд. Уусэл ингэ тэмдэг гэж байна. Нэгэн хүн тэмдэг. Дөрвөн хүүхдтэй гэн. Хүүхдүүд нь. Хүүхдүүд нь байхгүй. Хоёр нь одоо тэмбэл юм уу даа шин. Тийм. Сэтгэлж аваа хийчих юм шиг таа. Дөө юу гин? Өвчнийн баталгаа, оншийн баталгаажуулж авдаг. Тэгээ энэрл имлэглэх хэвчих ёстой хүмүүсүүд энэрл рүү хөвдөлдөг. Сүрэйтэй ирсэн 2-3 хүн хөвцсөн байгаа. Одоо алтан гэрэл гэдэг хүн би юм байдлаа маш хүнд энэрл имлэгийн сэнд байгаа. А нэг нь ган хоёр гэдэг хүн юунд өсөөд зүрэгийн тасаг тавьчихж байгаа. Тэг манай байгууллагаас одоо энд дээр ойр дөрөхийн анхны тусламж үзүүлэх юм гээд энд үзүүлчихдэг. Яралтай төрөнг тусламжийг дүүргийн имлэгээс 0-3 дуудаж үзүүлдэг. Тэгээд яг одоо энэ эмлэгт чинь нэг эмч нэг асрагчтай. Тэгээд бас нэг туслах ажилчин байгаа. Тэгээд цэвэрлэгч байна. Тэгээд нэг юм эмжийн ажил. А цэцэрлэгт бас мөн ялгаа байхгүй нөт төдий эмжийн багш туслах багш. Тэгээд нэг ийм л эмжийн багштай чинь тоогоч байгаа. Тэгээд ийм үйл ажиллагаануудыг л явуулж байна. За манай зөв амьдрах хон төрийн бас байгууллагын анхан шатны энэ эмлэгээр
одоо ямар үйлчлэгээ үзүүлдэг вэ гэвэл одоо манад хандаж ирж байгаа иргэдээ ирсэн өдөр нь эмчлэг эмчилж нөгөө үзлэг онцлогонд оруулаад тэгээд одоо ойр зүрийн эмчилгээ хийдэг. Манад нийтдээ одоо 250 орчим иргэн хамрагдж байгаа энэ эмнэлгийн үйлчлэгээр. За энд болохоор манай өвчтөнгүүд нь болохоор 0-72 насны нийт одоо иргэд байдаг. За эдгээр иргэдэд өдөр тутмын үзлэг онцлогоо за шинжилгээнд одоо эрүүл мэндийн нэгдэлт рүү явуулах ийм өвчлөгийг үзүүлдэг, бас эм тариагаар үйлчлдэг. За манай эмч маань болохоор уламжлалт барай заслаар бас мэрэгсэн учраас тийм эмчилгээ үйлчлэгээ бас явуулдаг. Харих уух хандлага ер нь хувь хүнээс шалтгаална. Хүмүүс ингэж төр төсөктөө буруу өгөөл, нийгэм ийм байгаагаас болоод архинд орчлоо, дундчлоо гэдэг энэ төр ярьдаг байхгүй да. Нийгмээс нөлөөлөх хүчин зүйл байгаа юу гэвэл байгаа. Гэхдээ юунд байгаа вэ? Ер нь бол хувь хүндэл асуудал байгаа л гэнэ шүү дээ. Тэгээ энэ зүйлүүдийг бол одоо хэн хэндээ ингэж өгөхгүй байх зүйлийг нийгэмд буруутгал өгөхгүй байх, хэн нэгэн аав ээж ахトゥ төрөлхөстөө буруутгал өгөхгүй байх. Энийг өөрөөсөө олж харах зүйлийг л бид нэр одоо энэ сургалтын явцудад зааж сургаж байгаа. Гэхдээ чи өөр нэг нялх хөвгттэй хүн ирээ хөвгтө хөлөө хөлдөж явсан тий. Тэгээ чи хөвгтөнд тэрээ би машин бариад тэгээ тэдний нөхөр нь явсан тийм үү тий. Тэр хугацаанд чи нэг юм ярьжсэн даа нэг дурсамж юм санаа. Хоёр хүүхэд маань гудамжинд ээжтэй явж байхдаа нэг өмдөндөө шийтсэн байсан. Тэгээ тэр үед бас бөхсөө ингээй явж байсан бол бөхсөө үлдэх байсан бах таа гэж. Тэр үед ярилцсан тий. Тий. Тийм л байхгүй юу? Айгүй хэцүү байсан. Тэгээ маргааш нь таарийг ээж чинь дуудаж олоод тэгээ манай байгууллага дээр ирсэн. Тэр хоноо бид нэр хүүхдүүдээ аваад ийм юм болсон шүү дээ тий. Тийм биз дээ гангөлөө. Тэгэл тэрнээс хойш ороод ирээл ажилд орсон уу? Ирээл 2 хоног нүгөө ирээл ажилд орсон. Шууд ажилд орсон шүү дээ. Одоо бид нэг шинэ цэцэн болтой нэг сар 2 сар энэ төр болгодог байхгүй юу? Тий. Хүмүүсийг байг тэр нэг туршилтын хугацаатай явдаг. Гэтэл эднийг юм ингээд шууд автоматаар тийм юм болоод явцсан шүү дээ. Би гэр бүл гэдэг утга нь маш их дэмтсэн байхаа. Тэгсэн. Анх 13 оны 2 сарын 19-нд төслөөр ирээд тэгээ гэр оронгуй гудамжинд явжсэн. Тэгээ хоёр охин ээж бидэд салангад явж байгаад тэгээд ээж хоёр охин маань энэ байгууллага дээрээ бид хоёрыг энчээ дуудаж авцраад тэгээд тэрнээс хойш амьдраад одоо жил 10 сар болж байна. Тэр хоорондоо дундуур нь бид хоёроос гараад архтар суугаад би нэг архны эмчилгээнд явж ирээд тэгээд зөндөө асуудлууд бас гарсан. Тэгээд тэр олохны юм тэгээд уучлалч биднээсээ энчээ байгаад бас баярлж байна. Тэгээ манай нөхөр бас сая энэ байж захта бас гарч явж их хэсэг арь хуугаа тэгээд нэг ажилд орлоо гэд ажилд орчгоод нөө барилгынхаа компанийнхаа юунаас унаад хөлөө биштэй цмагаа одоо ингээ гэртээ суучих. Би энэ юун мочоны цэгт сая ажилд оролт ихл. Би урд нь бас энэ уртлын мори урны газар бас дагалтчаар ажиллаж ирсэн. Тэгээд тэндээсээ болоод энэ ч одоо ажиллаж хүмүүстэй харилцаа үүсгэх гэдэг яг нь жоохон нэг өвөн дээр нь жоохон ингэж яадаг байхгүй. Өө тэгээгүй байсан бол тэр ухаан үед яг тэр одоо хоцсон би зөв сайн юу гэж яриг өгөл нь штэ. Эргэлзээ байгаа байхгүй юу? Би хоцсон гэж бодож байгаа ч гэсэн ийм байж болохгүй л гэдэг үлийг хэлж ил би хэл юм аа. Нэг юм асуулт асуулаа л да. Хожоогүй юм биш үү энэ төр гэл те. Хоцсон штэ бүр тэр тэнгэн хоцсон одоо 3 хүүхдтэй. Тэ ямар сайхан амьдралтай байна уу? Тэр үчи аа тэ Уусингээ бодоод захтаач харилцаа үсгүү энд байгаа хүмүүстэй ч харилцаа үсгүү гэвэл буцаа шордоо явах юм. Тэгэл шорондоо очил муу айтал энэ хүмүүс үсгэл яг үгүсгэл явж өг. Тэгэл удаач хүний зан чи угаасаа л тийм шүү дээ. Тэр ардчлалын системийн дагуу хүн тарын юу болдсон бэ гэвэл дэндүү их хэрэгчлөө олдсон болоо да. Энд чи хүн чинь бас нэг хэрэгчлөөг хязгаарлах хэрэгчлөөтэй байх ёстой шүү дээ. Өөрийнхөө буруу зүйлээс татгалзах чадах тийм хэрэгчлөө байх ёстой байхгүй. Энэ зүйлүүдийг но яг нь заадаг сургадаг зүйлүүд нь багассан. Эхчлөөгийн дэндүү жоохон том яадаг нь жоохон буруутгал юм болов уу? Нийгмийг буруутгаж байгаа гэж харуул. Гэхдээ хувь хүмүүс ухамсар байдаг бол хувь хүмүүс боловсрал яг ингээд гэр бүлийн соёл байгаа бол энэ зүйлээс татгалзах болох онцгой зүйл байгаа байхгүй да. Тэгээд энэ зүйл бид нар анхаарал хандуулаад
цааш та бас энэ яг энэ дэмдэж байгаа зуу хариуд хүн хүүхдүүд бүхий л хүмүүстээ өөрийнхөө албаа хаагч ажилчид байж байгаа бүхэл амьдрал дээр байж байгаа бүхэл зүйлүүдийн нэг зүйлийг заадаг юм бид нэр энэ зүйлүүдийг ингээд цаашаа өөрснөө сурж боловсраад энэ дээр төлөвшөөд эхлэх юм бол тэр нийгмийг хэн нэгний буруутахаас илүү өөрөөсөө буруу зүйлээ олж хараад нийгэм рүү төлөвшнөл гэсэн үг байна. Одоо бол одоо тайлшгүй дөө. Аа. Одоо тайлшгүй нэ энэ. Урд нь бол ерөөсө яг ийм алдаа гаргаж байхдаа ерөөсө бодож байгаа үгүй аахгүй. Одоо л зүгээр алдаа гарах тутамдаа бодож байгаа хөө. Юу вэ энэ чи? Энэ буруу юм хийчихсэн юм байна гэдэгт бодож байгаа хөө. За дараа нь ахиц тэр юм дээр алдахгүй тэгэл. Би ахаа гаргаж чуул ахаа бодож байгаа. Би яг энэ дээр би тавтаад байна. Хүнтэй харьцаж байгаа харьцаа өөрөд би боддоо шүү. Одоо энэ дээр харгаа мэдчихэж байгаа шүү дээ. Энэ их юм. Тэгээс энэ юм яашаа жоохон давсан гасан. Энэ хоёроос бодчихвол яах вэ чи? Харандаа өгдөө. Бид энэ цагаатай бичиж ич юу болсон бэ? Жоохон өөрчлөгдөв. Гадна талтай байгаад асуулаа хэлчих чам. Төвхөн хэлшээд хэлэх нь болоо толгойн халд болчихжээ. Нэг юм хэл. За за. Энэ харагч яах вэ? Энэ бүрийн том байсан байхгүй. Тэр нэг сонсон жоохтой харахгүй болсон гэж нөгөө захаарч байна гэсэн. Тэрнүүд ингэ би намсгаад энэ толгойн халд болчих. Энд дээ нөгөө ингэл харагч. Ийм аяг юм уу хэдий штэ дүнэр минь. Одоо манай чинь 20 төмөрчтэй штэ. Эсвэл үгүй ажил жоох нэмэгдээд цахилгаан дээр сэтгэл хүмүүс хатаа нэмэгдчихэ. Одоо бол 20 өдөр ажиллаад байна. Одоо бидний шинэ сантехникийн ажлыг гэхэлээр гадаад нэгдлийн байрны халаалтын асуудал үүсэх гэдэг дээдлийн засварч юм болчих юм хэрэгтэй. Өсөл юм болчихэ. Тэг, нэг усны шалтгаан. Энэ одоо би маш олон хүмүүс асуудаг надаас. Тэг нэг л юм байгаа. Би өөрөө алдчих явсан хүн. Урд нь. Яг л эднэрийн ижил зовж зүрдэж өрөнд орж өлсгөлөн байж бас баян байж баян гэж одоо юу гэдгийг одоо нэлээх мөнгөтэй тий Тэгээд одоо гой дөрөнгөтэй байж үдсэн байхгүй да Тэгээд энэ амьдралыг чинь юу бол зүгээр амьдралыг л бардан багтал байсан Түүнээсээ болоод дампуурж үдсэн тэгээд өлсгөлөн ядуу зовлонгийн үед юм бас доор орж үдсэн Тэгээд энэ зүйлүүд маань одоо энэ төрийн бас байгууллагыг нээгээд энэ олон хүмүүс туслахад гол хүчин зүйл үндсэн суурь нь болсон байгаа Тэгэл миний амьд бид одоо яг ийм байдлаар би байж чадахгүй л байгаа хөөе. Шорондоо сууж байгаа. Тэгэхэд би үлдснээр би хоцсон байх гэж би боддог хөөе. Одоо би хоцсон гэж боддгоо бас одоо. Нэг ууцгаараа тэгэл цаашаа тэгэл халуураа л алах болчихно. Тэгэл нааша нэг холцгоороо тэгэл орж ирэх хэцүү болол тэгэл цаашаа тэгэл бүр чигээр явал. Тэгэл буцаал нөгөө юундаа л орцсон л да тэгэл онцглэн штт. Буцаал нөгөө хууч амьдралгаа ороол эхэлнэ. Танай байгуулгын дүрм хатуу байна. Жохон тим байна энэ гэдэг зүйлийг ярих юм бол биднэрт нэг тогтцсон заншил байгаа байхгүй юу? Одоо хэв маяг ёс зүй гэдэг талаас нь. Яг л энэ тоглоом дохоо цохимжгүй гэдэгээр ярихгүй. Харин гашины гадаа бол ярьж болж байна. Тэгтээ зэрэг энэс бас үүдэд байж болно. Агуусвал энэ дарих хэрэглэхгүй байна. А үннээс үүдсэн байж болно. Энэ дотор бас тамхи татуулахгүй толгой цэг дээр байгаа. Энэ чинь хууль сахиулж байгаа учраас тэр хэцүү байгаа бол бас гадаач тамхи татуулахгүй шүү дээ. Сургуулийн хажууд, олон нийтийн газар, гих мэтийн ийм зүйлүүд дээр бид нэг жоохон анхаарал хандуулаад хилээд засаад за зүйлүүд манайд асуудал байхгүй юм байна. Тийм учраас чи энэ зүйлүүд дээр одоо чи суралцаарай гэж эргээд авдаг байхгүй да. Өчигдөр ихтэл одоо бид нэг фэйсбүүк дээр тавьдсан байсан юм. Нилээ хэд хүмүүсийн өөрчлөлтийн талаар зураг гаргаад тэгээд нэг хүн өөрчлөгдөөд хавар явсан байхгүй. Маш гоё болсон. Сайхан амьдралтай байсан. Болсон. Тэгээд өр хүмүүстээ очисон. Тэгээд явсан. Тэгшин чин сайн эрэхтэй яаж байгааг бол төрийнхөө байдал бүр долоод ордод ирж байгаа. Өчигдөр бид нэг хүлээж авлаа. Уулзлаа, ярилцлаа. Тэгээд асуудал бол одоо над байсан юм байна. Тэгээд тэр хүнтэй явуулж ярилцж байхад нэг ёс зүй харилцааны асуудал байдгийг хэдий бүр тэр доор орцсон таны шиний хэмжээнд очицсан байгаа хэрнээ тэр хүмүүс дотор нэг юм бардам зүйл байдаг байхгүй да хүн энэ бардам зангаар хугалж чадахгүй юм бол өөрийнхөө дотор байгаа тэр муу хүм муу зориглог муу бодлуудаа үүсгэж чадахгүй юм хүн хэзээш өөрчлөгддөг байхгүй энэ зүйлийг бид нэ санамж санаанд болгоод ингээл авдیں۔ Тийм учраас бид нэ ингээл одоо тэр хүмүүсээс болоод одоо бид тэр явцсан болоо тэрнээсээ болоод нэг гомдох нэг асуудал байхгүй хойдгоот бид нэ өөрсдөөсөө мөнгө гар зориулж байгаа учраас энэ зүйл дээр нэлээд хяналттай нэлээд нухацтай ажилдаг байгаа юм
тэд амьдралд эргэж ирнэ. Гашуун дурсамжаа ухаарал болгож, гэрэлт амьдралууд тэмүүлнэ. Хүн шүү дээ. Бидэнд мөрөөдөл байдаг, хүсэл зорилго байдаг. Харин тэдэнд байдаггүй гэж хэн хэлсэн юм бэ? Байгаа. Бүр биднээс том агуу сайхан мөрөөдөл байгаа. Муухай дэндүү хөлчөө амьдралаас өөрийгөө татахыг, өчигдрөөс маргааштай урвахыг тэд хүсэж байгаа. Тэднийг өмөөрөх гэсэнгүй, тэднийг өмгөөлөх гэсэнгүй зүгээр л бидний сэтгэл дотроо уйлж байдаг тэр итгэлийг тээж яваа ирчүүд. Сайхан Монгол ирчүүд. Нийгмийн алдааг өөрсд дээрээ үүрч яваа ирчүүд. Тэд амьдралд эргэж ирнэ. Бид итгэлээр хүлээж авна. Амьдрал баялаг юм аа. Thank you.